Хамт явчихъя. Би энэ зүйлээр энэ Ардчилсан намын бүлгийн дарга, одоо хоёр бүлгийн дарга сууж байна л да. Та урд нь бүлгийн дарга байсан, хоёулаа сайд байсан улсууд. Энэ оруулж ирж байгаа төсөл олон зүйлээрээ танай засгийн газраас давуу гэдгээ та нар мэдэж байгаа. 19 сайттай байсан 16 болголоо. 16 давхар дээлийг чинь 6 толгой болгоод ороод ирлээ. Данхайрсан төрийн бүтцийг чинь цомхотгоод ороод ирлээ. Эрдэнэ сайдыг сайдын үүрэг гүйцэтгэгч болчхоод нэг тушаалаар Монгол улсын бүхий л дүүрэг, аймгийн нийгмийн халамжийн газрын дарга нарыг өөрчилжийг санаж байна л да. Тэ? Тэ? Юу болж байлаа? Бид одоо таны ийм дүр гаргаад байхад гайхаад байх юм. Улам таны дүр ил гарна. Нийгмийн даатгалын сангаас нас барсан иргэдийн нэр дээр мөнгө авдаг, завшдаг, мөнгийг байршуулдаг, зээл авдаг. Бузар улаа бүх юм бий болсон шүү дээ. Тэр чинь улам удахгүй ил болно заа юу. Нотлно. Нотолчихно. Удахгүй ил болно за Эрдэнэ. Тэгэхээр нэг юм матрын нулимс гаргаад ингээд байх хэрэггүй. Мэдэв. Удахгүй Монголын нийгэм өөрийг чинь танина. Таниулна заа юу. Тэгэхээр битгий олон юм ярьчээ гэж хэлье. За. За, тийм байна. Тэгэхээр битгий матрын нулимс унгаагаад бай. Наад улс төр чинь явахгүй. Сонин биш ээ. Ард түмэн биднийг сонгосон, итгэл хүлээлгэсэн. Бид мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлнэ. Бүтцээ баталнаа, явна. Улс төр нэлээн хэдэн жил болсных бас нэг улс төрийн нэг байр суурьтай байж үзээч. Бид 4 жилийн өмнө та нарын засгаа байгуулж байхад юм яриагүй. Хүндэтгэлтэй хандаад бүх бололцоог ч олгосон шүү. Тэрийг бас өнгөрснөөс бодож байвал хаана хэрэгтэй юм гэж.